Өглөөний мэнд хүргэе. Тэгэхээр өнөө цаг үед хилэлцэж байгаа хуйлуудаас хамгийн одоо чухал хууль нь бол яхах аргагүй энэ хууль байгаа. Цар тахлаас хэрхэн урьдчилан сэргийлэх үү, хэрхэн тэмцэх үү, за нийгэм эдийн засагт үзүүлж байгаа сөрөг нөлөөллийг хэрхэн бууруулах вэ гэсэн энэ хууль байгаа. Тэгэхээр өнөөдрийн хилэлцэж байгаа хууль бол засгийн газраас оруулж ирсэн хувилбар. За өчигдөр Цэ Туван гишүүнээр ахлуулсан бас энэ бүхий гишүүд хуулийн төслийн нэмэлт өөрчлөлтийг бас өргөн барьсан. За энд бол манай Арчлан намын бүлгийн гишүүдийн санал бол нэлээд дэлгэрэнгүй туссан байгаа. За мөн 2 хоногийн өмнө Жээс Ухаатар гишүүн нэр бүхий гишүүдтэй хамтраад бас энэ хуулийн нэмэлт өөрчлөлтийг өргөн барьсан. Тэгэхээр энд бас Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн санал нэлээд орж байгаа болоо гэж бодож байна. Тэгэхээр энэ гурван хуулийг нэгтгээд одоо хилэлцэх нь үр дүнтэй болов уу гэсэн ийм гормын санал гаргаж байна. Мэдээж одоо яаралтай гормоор хилцэх ёстой. Холбогдох байнгын хороодыг бол яаралтай зарлаад энэ гурван саналаа нэгтгэж хилцэх нь зүйтэй байна. Тэгвэл дараа нөгөө хоёр өргөн барьсан хуулиудыг бас тусад нь хилцэх ийм асуудал гарна. Тэгээд дэмжиж өгнө үү?